Энгийн дүр, хичээлдээ идэвхтэй оролцох, хэргийн даатгалаа тогтмол хийх, дэв журамтай байх. За, баярлалаа. За, багшийн хамтаар математикийн хичээлээ залбан байгууллаа. За, баг болгонд багш нь ийм карт өгсөн байна. За, энэ картаа бүгдээрээ яах вэ гэхээр өөрийнхөө хийсэн алхмыг үнэлээд явна гэсэн үг. Бидний өнөөдрийн хичээлийн маань үнэлгээ болж өгнө гэсэн. За, алхам бүрийг хийж дууссаны дараа багийн нэг гишүүн гарч ирээд өөрийнхөө үнэлгээг бүх хүүхдүүд бүрэн гүйцэл зөв хийсэн тохиолдолд яах нь вэ? Үнэлгээг авчираад тавина гэсэн үг. За, ойлгомжтой. Тийм ээ? За, энэ хүнтэй багш нар биш чи. За, эхний асуулт багш нэг ийм асуулт байна. За. Ямар спортод дуртай вэ? За, эхний асуулт нь та нар ямар спортод дуртай? За, баярлалаа. Дэлгэржаргал хэлье. Хөл бөмбөг. Хөл бөмбөг. Аргадаа. Өстөн. Асак. За, ингэж бүх гэж байна. За, тэндээс Малаа. За, Үнсээ. За, эндээс ивчрэл. За. Бүх. Уул. За, болъё. За, тэгвэл спортын ямар ямар төрлийн байдаг юм бэ? Юу гэж? За, зүйтэй. Шатар гэж юм зүйтэй. Теннис. За. За, өөр. За. За, тэгвэл манайхаас энэ хэн хэлсэн? Нүгэн заа ямар спорт хийдэг вэ? Манай шатар спорт байгаа юм. Оо байж тээ. Асуулт хэлнэ шүү за юу. За, тэгвэл багш нь та хэдийн хэлсэн спортуудыг ерөнхийд нь ийм дөрвөн ангиллаар болох уу? Болж байна. За, тэгвэл багш нь та хэдэд ажлын хуудас тарааж өгсөн байгаа. Ширээн дээр байгаа. За, хүүхэд болгон ажлын хуудасаа аваад юу яах нь вэ гэхээр ажлын хуудастайгаа танилцъя. За. Юу байх нь вэ? Оо, зүйтэй. Өөр. Ангийн өөрийнхөө Оо, яг зөв. За, тэрийг За, ажлын хугацаанд ингэнгүүт хамгийн эхний алхам нэг гэж байна уу? За, энийг ажиллая. Ямар асуулт вэ? Хэн хэлэх вэ ангийнхандаа? Би. За, сайн ярьж. Чи ямар спортод дуртай вэ? За, өөрийнхөө дуртай спортыг яах вэ? Биччих. За, бус маань гараа. Тэгээ. За, жоохон яаж вэ, тэ? За, дараагийн заавар. Сайн сонсоорой. Ажлын хуудсандаа биччихсэн, тийм ээ? За. Яа нэг вэ? За. Яг та хэд маань одоо нэмээд багш нь тайлбарлая. Баг дундаа хүүхэд болгон өөрийнхөө дуртай спортыг биччихсэн байгаа. Энэ спортын төрлийг биччихсэн байгаа. Давтамжийн хүснэгт та хэд маань ажлын хуудсан дээр юм байгаа, тийм ээ? Энэ дээр бүрдэнэ гэсэн үг байна. За, яах юм? Бөмбөгт танай баг хэдэн хүүхэд дуртай юм? Яг бөмбөгт. Шатар дөрөв хэд хүүхэд дуртай юм? За, ингээд ажлын хуудсан дээр багаараа ярилцж байгаа нэгтгэхэд бичиж. За. Тэгэх үү? За, нэгдүгээр бунхан дуртай хэдэн хүүхэд байв? За, яаж дүрслэх вэ одоо гурвыгаа? 1 2 3. За, хоёрдугаар бас бунхан дуртай хүүхэд байв уу? Дөрөв. За, нэмээ яах вэ би одоо? Ингээд 1. Оо, хөндлөө. Яагаад вэ? Тав таваар нь багасгаж байгаа. Яг зөв. Мөн үү? За, одоо гуравдугаар болсон. Хоёр. За. Танай дөрөв. Дөрөв. За, одоо ингэ яах гэсэнгүй энэ хүү. 1 2 2 3 4. Аа, за, ойлголоо. За, танай бас юу? Гурав. За, нийт хэдэн хүүхэд вэ манай ингэ зүгээр? 16 16. За. За, одоо жоохон хурдтай явна. За, шатран танайд байна уу? Байхгүй. Танайд? Оо. Вау. Нэг. За, танайд. За, ерөөсөө нэг нэг юм. Бүжгэнд. Энэ Гурав. 2 2 1 хэд билээ? 5. Танайд байхгүй. Танайд? 1 1 6 боллоо. 2 боллоо, хэд вэ? 8. Хэн дүрслэх вэ? За. За, энэ хэлээд дүрслэж байгаа хооронд хэдүүлээ бүхий спортод дуртай хүмүүсийн талаар ярьж үзчих вэ? Танайд хэд вэ? Байхгүй. За. Байхгүй. За. 3. Нэг нэг хэд үү? Дөрөв. За, тэрийг наашаа гаргаж. Дараа нь. Тэр явуулж. Тэр явуулж. Тийм. Юу вэ? Бүжиг шүү. Бүжиг хэд байлаа? 8 байсан. Тэгэхээр энд яах нь вэ? Энэ маань шатран дуртай ерөөсөө ганц дэлгэр жаргал байсан. За, бүжгэн дээрээ. Тийм 8 гэсэн. За, одоо цаг ашиглаад баг дундаа энэ гүйцэтгэлийг зөв, энэ давтамжийн бүтээгдэхүүн зөв бичсэн байна уу? Шалгаад багийн гишүүн үнэлгээгээ тавь. За, яваарай. Өгөл хэд байлаа? Дөрөв байсан ш. Дөрөв. За, баярлалаа. За, юу дутуу байна вэ? Туслах хүн байна уу надад? Багшаа. За, баярлалаа. За, яасан бэ? Үнэлгээ байхгүй юу? Энэнтэй яг ижилхэн хийсэн үнэлгээ. Багийн гишүүн. Бусад багууд хийж чадаагүй гэсэн үг юм уу? За. Хоёр баг, дөрөвдүгээр баг яасан юм? За, жоохон яах юм байж ба. Тэ. За, цааш явъя. За, одоо тэгвэл эндээс өөрөөр бид нар яаж дүрсэлж болох вэ? Өөр. За, Өөр гурван олон. Оо, зүйтэй. Өөр ямар санаа байна уу? За, дүрсээр маань хийгээд байна маань тийм ээ. За, тэгвэл өнөөдөр бүгдээрээ сэдэв маань юу ах нь вэ? Ажиллаа. За, зорилгоо уншаарай. Баярлалаа. Сэдвээ бичээд авчий. Ажлын хуудас дээрээ өнөөдрийн хичээлийн сэдвийг тэмдэглэж авъя. За.. Шатарч байгаа хүүхдийг дүрсээр илэрхийлж үзүүлье. За, шатарт хэдэн хүүхэд байгаа те? 1. За, би хэдэн дүрсээр илэрхийлэв? 1. Яагаад юм бэ? Шатарт ганцхан хүүхэд. Зүйтэй. За, бусдыг ярьж. За. Самбарт надад хэн туслах вэ? Би Унжил багш нар тэр бүхийг нь туслах юм, тийм ээ. Бүхийг цаг явж байгаа гэдгийг санаарай манайхаан. За, хоорондоо ярилцаарай гэсэн ерөөсөө ярилцж гэнэ үү манайхаан? Айгүй зөөлхөн зөөлхөн ярилцаад энэ дотроо. За. За, зөв. Зөв байна. За, дараа нь бүжиг. За, өгөөч. За, багш нь. Хамгийн манай хэдний хамгийн дуртай спорт юу юм бол? Мөнгөн төрлийн спорт юм шүү дээ. Энэ дотроо юу юу орох вэ? За, зөв. За, баярлалаа. За, бөбөг. За, одоо нэг гараагүй хүүхдээс босоочмоор байна. За. За, энэ тэгээд тулгаад манайхаан зөв хийсэн байвал багийн гишүүн үнэлгээ тавина шүү. Мартаж болохгүй, тийм ээ. Үнэлгээ гэдэг бол бидний өнөөдөр хийж бүтээж чадсан уу гэдгийг харах юм шүү дээ. Юу юм бэ? За, зөв аргаа манайхаан шалгая. Гараарай, зөв үү? Зөв байна. За, сая бид нар мэдээллээ юугаар Бидний хоёр дахь зорилт юу вэ даа? За, харъя. Тэгэхээр цуглуулах. Хоёрдугаар зорилт маань юу вэ? Тэгвэл зорилт хоёрыг бид нар амжилттай хийж чадлаа. За, тэгвэл нөгөө мэдэгдэхгүй байгаа дүрслэл энэ диаграм маань яаж илэрхийлэхийг хэлээд байгаа юм? Тийм биш те? Мөн үү? За, яах нь вэ? Пиктограм гэдэг маань Өө. За, тэгэхээр бид нар байнга хийдэг боловч нэршлийг нь яасан байх нь вэ? Мэдэхгүй байна. За, энэ нэг маань тэгээд юу гэж нэрлэнэ гэлээ дахиад хэлье. Пиктограм. За, баярлалаа. За, дараа яах вэ? За. Я хэлье. Яах юм бол? За, ажлын хуудасаа хараарай. Багш нь та хэдэд нэг алхам гурвын зураг өгсөн байна. Яаж хийх юм шиг нэг багаараа нэг ярилцаад дуслаа. За, энэ доор нь юу гэж вэ? Өрөл. Өрөл гэж байна. Урд талд нь юу вэ? Тоо хэмжээ. Тоо хэмжээ гэж байна. За, бүгдээрээ баганан диаграм мэддэг билүү? Мэднэ. Юу байх юм бол өрөл гээд доор нь дөрөв юм байна. Өө за. Ямар үг бичих юм? Өнгө. Өө. Бүх. Мөн үү? За, би та хэдтэй адилхан болгохын тулд нэмэлтээр та хэд бичиж байгаа олон багш зурж бай. За, би ямар шулуун зураас зурж байгаа. Баганан диаграммд ямар шулуун зураас Босоо хэрэгтэй. Босоо хэрэгтэй. Тэгвэл энийг ямар шулуун гэж нэрлэв вэ? Босоо хэрдийн шулуун энд яасан бэлээ? Огтлолцсон. Энэ шулууныг юу гэх юм? Санаж байна уу? Энэ шулуун дээр юу дүрсээр эсвэл багаар яа. Нөгөө perpendicular буюу огтлолцсон шулуун хэрэгтэй. Тийм ээ? Я одоо юу болохгүй юм болоо та нар юу гэж бодож байна? Тоо хэмжээ. Оо, тоо хэмжээ. За, тэгвэл тоо хэмжээг хэдээр дүрслэвэл хэрэгтэй юм болов уу? Аа, 5 10 15 20. Оо, за тэгээ. Таваар дүрслэв үү? За, би надтай хамт хийгээрэй. Тэг. 5. Энэ хэд байх вэ? 10. 10. 15 20. За, баярлалаа. За, одоо яах вэ? Чи одоо дүрслэе. Оо, яг зөв. За, яаж дүрслэх юм? Надад туслах юм байна уу? Багш, дээшээ. Багш дээр дээшээ би багш би. За, дээр туслах уу? Шатар дуртай уу? А, дэлгэр манай дэлгэр жавал чи шатар дуртай байсан шүү дээ, тий? За, багш нь дараа нь туслах. За, хамтдаа бүтээе гэсэн учраас та хэд маань самбар дээр болж байгаа явцаа бүгдийг нь бас дэвтэр дээр хамт хийнэ шүү. За, яаж явцан дээрээ. За, шатар хэд гэхээр нэг дээр яаж дүрслэж болох вэ? За. Одоо за, баярлалаа. За, одоо харъя. Яаж байгаа юм? Нэрийг тусаа байна. За, юу бэ? Өнгө тусаа. Бас баярлалаа. За, түр. Одоо харуулъя. Нөгөө пиктограммаар илэрхийлсэн ямар диаграммаар илэрхийлдэг вэ? Баганан диаграммаар илэрхийлэхэд ихээр яах вэ? Наад багшаа энд үү? Би. За, тэгэхээр за. Хамтдаа ийшээ харж байгаа гэж. Туслая гэж. За. За, яаж? Том юм. Тийм. Оо, яг. За, энэ юм. Өнгө юм уу? За, баярлалаа. Энэ нь ингээ өнгө юм байх шүү найзуудаа. За, ингээд зөв үү? За, баярлалаа. За, бүжиг одоо. За, Нацагдорж. За, хамт дүрслээд яваад байгаарай. Шалгана шүү. Бүжиг нь хэдэн хүүхэд дуртай билээ? Аймар хүүхэд дуртай. За, тэгэхээр хаана байх юм болоо? Сайн байна. Харин яг үлээ. Ингээд. За, 40. За, баярлалаа. За, эндээс нэг санаа гарлаа. Сайн одоо бүжгэн дээр яг үлээ юу тавих вэ? Нэг багшаа тавиад өгч. За, заавал өнгөөр будахад одоо яагаад яах вэ? Хэдүүлээ ямар ч дүрсээр илэрхийлж үү? За. За, манайхан яаж вэ? За, яасан? Ямар асуудал тулгарав асуух юм байна уу? Байхгүй. За одоо буцаа хоёрыгоо ч гэсэн бичдэг шүү. Өө зүй юу нэмж сайн аа? Тоо байна шүү дээ. За бүх дэлгэр жадаа багшаа. За дараа нь хоёр. За. Оо хажууд нь бөмбөлөг эзэлж болохоор биш. Гацаг дээр хэд туслаа? Учир нь тусчих те бөмбөгөн дээр. За. Бүгд хэдэн хүүхэд тустай билээ? За энэ хүртэл 15 юм бэ шүү. За тэгээ ингээ 20 юм бэ. За. За бүхэн хэд тустай вэ? Дөрөв хүүхэд тустай тийм. Оо тийш дээ. Энэ тавын байж. Тэр тав За баярлалаа. Дэвтэр дээр бол манайхаа ингэж сараачихгүй шдээ. Тийм ээ? Гоёор цэвэрлэх шүү. За одоо баярлалаа. Зөв үү? Зөв хийж гүйцэтгэж чадах уу? Багаараа хараарай багийг. Ингээд явж байгаа гишүүнүүд хараа. Оо тийш. За нэг. За тэгвэл Ээ тийш дээ. За үнэлгээгээ тавьж байгаараа дууссан баг нь очоод багийнхаа үнэлгээг тавьж болно шүү. За. Бид одоо нэг юм шүү дээ. Юу дээр? Дууссан уу? Манай багийнхан уу? За. За. За 50. За одоо багшд нэг асуулт байна. Энэ юу вэ? Баганан диаграмм. Баярлалаа. Сайтай. Энэ нэг хоолой юу байсан аа эдгээр хуудсан дээр чинь? Тэгэхдээ хэд юу байх юм бол? Я. Сая хассан уу? Я энэ баганан диаграммыг юу байх юм? Энд ямар гарч байгаа? Юуны талаар үгийг харлаа. Баганан диаграмм, баганан Энэ баганан диаграмм. Оо, тийш дээ. Юу юм? Моно. За. Тэгэхээр бүтцэд маань баганан диаграммаас маань юу юу заавал байх ёстой вэ гэдгийг одоо эндээс харагдаж байна тийм ээ мөн. За багийн үнэлгээ. Одоо нэгдүгээр үе дуусч байна уу? Хугацаа ер нь бол дууссан байна. Оо тавьсан биш. За уучлаарай. Нөгөө тэгээд дөрвөлтэй авчихсан нөгөө хэвтэй одоо биш надад шүү тийм ээ. За дараагийн алхам. За алхам дөрвийг ажиллая. За сайн. За. За. Хоорондоо сайхан ярилцъя, багаараа ярилцаарай. За, эхэлгүй хавар Хавар 14. За, Мөнгөнзаяа. Хэд вэ? Хавар 10. А, боо яагаад 10 юм? Сайн шүү. 1 4 2 100. За, мөнгө. 8 юу юм? Яасан? Зүйтэй. Өргөн хариулъя найзуудаа. Намар. За, энэ учрал Намар 15. Юу? Зүйтэй. Өвөл. За. 18. Баярлалаа. За, энэ бид нар юу дүрсэлсэн бэ? Яаваа? Юу хийсэн бэ? Амарсан харууллаа. Баярлалаа. За, цааш юу? За, одоо яа нэг 15. Бид нар за нэг сануулга. Алхам дөрвийг хийж дууссаны дараа юу хийх ёстой байсан бэ? За, санасан байх болж байна. Тийш дээ, нэг чиглэл тавьчихвал нэг сайхан байсан. За, одоо хамтдаа багаараа ярилцаад энэ алхмыг хийе багаараа. За. тэгэрээ. Нүлээ. Харах уу? Өглөө харах уу? За. Аа, энэ хэдээр хүрч манайхаа? 5 10 15 20-оос хүрч байна. За. Энэ хуваарийг өөрчилж болох уу? Юунаас хамаарах вэ? Өгөгдлөөс хамаарна. Тийм. Өгөгдлөөс хамаарна. Яг зөв. За, багаараа ажиллаж дуусч байна манайхаа. За, цаг дууссан байна. За, ерөнхийдөө та нарт өгсөн хуудас маань ингээд бүгдээрээ хоосон байгаа, тийм ээ? Ажлын хуудсан дээр маань. За, тэгэхээр доор нь юу юу тавив та хийж бичих? Дөрөв. За, хажууд нь тоо хэмжээ хичээгээ. За, бол хэвтээд эхлэх төрөл буюу дөрвөн гудалдаа босоод эхлэх тоо хэмжээгээ тавьлаа. Баярлалаа. Өө, гарчиг дээр юу гэх юм? Улирал. Энэ юуны судалгаа юм бэ? Юу харуулж байгаа вэ? Оо, дугуйлангийн сурагч биз дээ. Тийм биш. А, одоо бас надад дөрвөн хүүхдийн тусламж хэрэгтэй байх шүү. Тусдаа боломж олгоё дээ, бас гараагүй хүүхдүүд бас байгаа шүү дээ. Хэн надад туслах уу? Амаргүй гараагүй тий. За, амаргүй багшдаа алийг чимдээ өөрөө яач. Одоо наа чи нөгөө юу болохгүй байгаа гэлээ. Босоод эхлэх дээр чи чадахгүй шүү дээ тий.. За хүмүүс ярьсан юм ээ. Аваа. Намар. А болохгүй болно. За, багийн үнэлгээ тавьдаг гишүүд маань яагарай? Бусад гишүүдээ шалгаарай. За, тусламж хэрэгтэй бол багшийгаа дуудаарай. Тусламж зүйл байна уу? Байхгүй. Ойлгомжтой юм уу? Сайн байна. За, баярлалаа. Ойлгомжтой. За. Сайн байна шүү. Сайн байна шүү. За, үнэлгээ тавьж байгаарай. За. Намар хэд? 16 гэсэн чинь биш үү? Оо, за харъя. За. Хэд вэ намар? Оо. Энэ дээр юу гарсан бэ?